За, зүүн талдаа Бямбаотхон сугдсан барьцтай баруун гар Сүвхонхорцог дарчихсан. Одоо бол Бямбаотхоныхоор л барилдаа өрнөж шүү. Яг л Бямбаотхоны одоо барьцны давуу талтай л барилдаа үргэлжилж байна. За, ингээд байгаад юм бол Бямбаотхонд л ашигтай байсан юм бүх. За, барьц задарсан. Аймгийн арслан Өсөхбаяр, аймгийн зам Бямбаотхонтой. За, хоёулаа л ер нь энэ улиралд бас аймаг зэрэгт түрүүтэй байгаа бөхчүүд. Гурван давааны бол хамгийн сонирхолтой хамгийн сонирхолтой барилдаан бол одоо энэ хоёр бөх. За, анх удаага юм байна. За, сайн байгаа хүнтэй бол ер нь барилж үзмээр санагдаад л ер нь бас хорхой гозоогоо л байдгийн шүү. За, амлаж аваад барилж байгаа үед бол одоо маш олон талын нөхцөл байдал үүснэ штэ. Сэтгэл зүйн хувьд тий. Бямбаотхон бол ам авна гэж бодоод сууж байсан байж таараа. За, дээр нь амлуулаад барилдаж байгаа хүн энэ хүн одоо надаас юу олж харсан бол гээд маш олон зүйлийг бол одоо бас тооцоож барилддаг. За, зоригтой сайхан яваад өөрийнхөөр бол барилдаж чадсан ер нь даваа авна даа. Арангай аймгийн Хайрхан сумын харьяат улсын арслан Аат Лувсанжамц гэдэг хүн бол ер нь зарим барилдаанд гурвын даваанд ам аваарай гэж зарлахаар очиж авдаггүй байсан гэж. Тэр холоос хамгийн сайн энэ над дээр тавьчихаа гэж буцаа явчихдаг байсан энэ тэр гээд. Бас Монгол бөхийн одоо түүх энэ домог яриануудад их байдаг. За, зарим үед бол яг цуг ирсний ар талынхаа энэ тэр авчдаг. За, Даваасүрэн Баянмөнх хоёр элэг өссөн жигний барьцаанд шилжиж байгаа юм байна. За, тахимдаад араар нь залгаж хашч мордоод Сүхбаатар аймгийн онгон сумын харьяат Хэлчин спорт хорооны бөх аймгийн арслан Өсөхбаяр аймгийн зам Бямбаотхоныг амлаж аваад 3 давлаа. За, тахимдаж хөндөлсүүлээд араар нь хашаа мордсон баруун талаараа. За, ингээд тахимдаа хөндөлсүүлээд араар нь дархан зүүн дээр нь мордоод болоогүй штэ ахаа л гэж байгаа юм шиг л 3 давлаа да. За, сайхан жам авлаа, сайхан ч барилдлаа. За, улсын аймгийн зам За, хотын хүрэлцэн гიშгэж байна шүү. Энэ бас мэдрэмж хулуулаад эсвэл арслангийн зүүн сайн дэргэд ирсэн. За, үүгээр төсвийн хэмжээний хэмжээний улсын болон болоо. За, улсын ярцаг Бямбаотхон харин бөхийн барилдааны дөрвийн даваанд аймгийн хурц арслан Өсөхбаяртай онолтой арчээ. Энэ хоёр бөхийн барилдаан харин үзүү хүчтэй барилдаан болно доо. Бас хэн энэ сайн байгаа бөхчүүд. Түрүүчийн улсын аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаанд үзүү оруулсан улсын ярцаг Бямбаотхон. Улсын аварга Хангай аймгийн арслан Мөнх-Эрдэнэ хоёрын барилдаанд дэлгэцний баруун гар талд байрлалтай барилдаан үргэлжилсээр явна. Савхан аймгийн Нөмөр барилах улсын ярцаг Нандин Бүрвийн Бат Эрдэнэ энэ даваанд алдар спорт хороо Дорнод компани бөх аймгийн арслан Төр мөнгөтэй хүчилсэн барилдаж байгаа. Сэнжигний барьсан дүрсэнд сугадаа бариад авлаа. Хутгах гээд дуудлаа. Өөрийнхөө үндсэн барьцаанд хүрээд авлаа, дараар нь хашаад мордлоо. Хаш мордох гээд буцаагаад бас мушгичихдаг. Өөрийнхөө үндсэн барьсан энэ барьцаандаа бол их даатамгаа эндээс бол одоо бас хувилбар сайтай л барилддаг бөх. Улсын ярцаг Бямбаотхон. Орцорсон Өсөхбаярын бол баруун талдаа бас сайхан сугадаа бариад авсан. Улсын начин ган уяг улсын начин дүгэр доржоор дөрөв давлаа. За зүүн тушаагаа гарын урдуур нь таллаа. За талдаа хавь ирлээ. За гоё их хувилбартай мэх боллоо одоо улсын ярцаг Бямбатхан аймгийн 3 арслан Өсөхбаяраар 4 давлаа. За Өвөрхангай аймгийн төгрөгсөн мариад алдар спортороо нутгийн буян группийн бөхөө зүүн талдаа хавираад авсан байна. За Санжигны версэн хагалаад гарын урдуур нь таллах гээд дутуу дунгууд буцаагаад зүүн талдаа хавирцсан. Зайлаатай авираатай. Хөлийн гიშгэл яг зэрэгцээ байсан учраас л Өсөхбаяр бол тогтож үлдэх тийм нөхцөл байсангүй. Хутгас энэ худлаа болцсон. Яг тэгнэ. Сүхбаатар аймгийн онгон сумын харьяат Нэгдэл клуб Элчин спорт хорооны бүх аймгийн хурц арслан Өсөхбаяр улсын харцан Бямбатханаар 6 давж улс аймгийн алдар золтой хөгжүүлийн барилдад анх удаагаа шөвгийн дөрөв чалгарч үлдлээ. Бямбатхан зүүнд агуулах гэсэн тэрэн дээр нь тосоо сугдсан Бямбатхан зүүн талдаа хутгасан талд нь тэр чигтэн дарж баруун талдаа араар нь хашиж мордоод. За улсын арслан Бямбатхан аймгийн хурц арслан Өсөхбаяр хоёрын барилдаан Өсөхбаяр баруун хөлбөстэй Бямбатхан зүүн сэнжигний барьцтай үргэлжилж байгаа юм байна. За тойруулсан дунгалдаа татсан тохиолдуулчлаа. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын харьяат нутгийн буян групп алдар спортороо барилгын цэргийн удирдах газрын бөх Улсын арслан Бямбатхан аймгийн хурц арслан Өсөхбаяраар 6 давж түрүү үзүүр шалгарч үлдлээ. За их гоё зайн дээр мэдэрсэн зайлж өөрөө гараа ширүүл бүргшин сунгад татаа тохиолдуулсан. За улсын залуу арслан Бямбатхан урамтай сайхан барилдаж 6 давлаа. За хангай аварга өндөр мөнх эрдэнэ харьцах хоёр барилдаж байгаа хоёр бүхийн давсантай түрүү үзүүр алдна. За их эрт одоо бас бэлтгэлдээ орсон. За зүүн сэнжигний барьцан дээрээс гар дээр нь цохиол дунгуйлдад татаа тохиолдуулсан. За нэлээд нэмгэвтэрхэн бас эрт бэлтгэлдээ орсон шинжтэй харагдаж байсан. За малчин телевизийн одоо лайвын доор бол одоо таавар дэвшүүлэхтэй байсан. Бараггүйгээс гэвэл Бат-Өлзий, багчуудаас гэвэл Батмагна гэх. За тэгэхдээ Бямба Арслангаа мартаж болохгүй шүү гэж. За баруун толгой шууд гинэ барьцнаас. За баруун мөшглөө да. За одоо тунч өөртөө итгэлтэй баруун талдаа мөшгөөд давж байна. Сүхбаатар аймгийн онгон сум харьяат хил хамгаалах ерөнхий газрын элчин биеийн тамир спортороо хилийн цэргийн тэг 208 дугаар анги нэгдэл клубын бүх аймгийн хурц арслан Намдаржин Өсөхбаяр Монгол улсын арслан Бямботгоноор за хөлийн гишгэтэл яг зэрэгцээ байсан баруун мөшгөхөд ямар зогсож үлдэх боломжгүйгээр баруун талдаа мөшгөөд авлаа. За ингээд үзүүр түрүү шалгарч үлдлээ аймгийн хурц арслан Намдаржин Өсөхбаяр. За өнөөдрийн улсын харцаг дахын од сурангийн нэрэмжит Сүхбаатар аймгийн онгон сумын 100 жилийн ойн зориулан зохион байгуулж байгаа улс аймгийн алдар золтой 128 бүхийн барилдаанд нэгдэл клубын хоёр хүчинд шалгарч үлдээд байна. Төв аймгийн өндөр ширээт сум харьяат чөлөөт олон улсын хэмжээний мастер Монгол улсын зан Доржхандын хөдөрулга Сүхбаатар аймгийн онгон сум харьяат аймгийн хурц арслан Намдаржин Өсөхбаяр нар үзүүр түрүүнд шалгарч үлдлээ.